Тарцуултаа ахмад наснуудад нэмэгдэл олох нэмэлтийн хэмжээ тогтоох гой хурлын тогтоол төслийг бол дэмжиж байгаа. Ерөнхийдөө чин зэрэг сайд дөрөв хэлжлээ. Чин зэрэг сайдаа танаш анхаарч явал энэ ахмад насны тэтгэвэртэй холбоотой асуудлыг улсын хурлаас их анхаарахгүй болохгүй гамаа засгийн газар энэ дээр тооцоо судалгаа гаргаад бид рүү өчигдөр хэлсэн. Энэ 12-аас 16 оны 4 жилийн одоо бүрэн эрхийн хугацаанд 4 жилийн хугацаанд 100,000 төгрөгийн одоо тэтгэврийн нэмэгдэл өгсөн. Тэгээ тийм учраас бол өнөөдрийн одоо амжиргааны төвшин инфляцтай уялдуулаад ахмад насныхаа тэтгэврийн асуудлыг бол үе шаттайгаар анхаарахгүй болохгүй байна. Ялангуяа энэ тэтгэврийн зөрүүтэй холбоотой юм ярьж байгаа. Тэтгэврийн зөрүү гэдэг бол яг адилхан одоо ажил албан тушаал хашиж исэн хоёр хүн тэтгэврт гарсан оноосоо хамаарад ингээд тэтгэврийн зөрүү нь хэд холдоод байгаа юм аа. Үүнтэй холбоотой асуудлыг л би өчигдөр голлож ярьсан. Өнөөгийн одоо амьдрал амаргүй байгаатай холбоотойгоор бол засгийн газар танаа яам болов энэ өндөр тэтгэвэр авч байгаа хүмүүсийнхээ тэтгэврийг нэг удаа төр одоо хүлээзлэх тухай асуудлыг биэрсэн. А тэрнээс шиш өндөр тэтгэвэр авч байгаа учраас тэтгэврийг чинь нэмэхгүй гэдэг талаар бол би юм хэлээгүй. Тэгээд ийм учраас энэ ахмад насны тэтгэвэр нийгмийн хамгаалалттай холбоотой асуудал дээр онцгой анхаарахгүй болохгүй байна. А та бол сая ярилаа энэ халамжийн тэтгэврийг бол бид цогцоор нь одоо бодлого болгож оруулж ирэхгүй болохгүй байна. Энэ амжиргааны төвшнгөөс одоо төвшөнд хөрөхгүй ийм хэмжээний тэтгэмжээр тэтгэврээр амьдралаа хэвийн одоо явуулах ийм боломжгүй байгаа талаар танаахан одоо анхаарч байгаа байна, судалгаа хийж байгаа байна. Иргэд олон одоо хүмүүсүүд бидэнтэй хандаж байгаа, мессеж утсаар харилцаж байгаа, захидал өргөдөл ирүүлж байгаа. Тийм учраас энэ халамжаас олгож байгаа халамжийн тэтгэвэр, энэ халамжийн үйлчилгээтэй холбоотой асуудал дээр одоо иргэд сонгогчдоос олон саналууд ирж байгаа. Ирж байгаа саналуудыг би багцлаад танаа яамруу таны нэр дээр хөргүүлж байгаа. Тэгэхээр тийм учраас бол та тодорхой бодлого гаргахаар ингээи ажиллаж байгаа юм байна. Тэгэхээр энэ ажлаа шуурхаараа яг үнэндээ бодо бодит байдал дээр бол харамч хандах хүнгүй ганц үеий. За түнчлэн одоо өвч шинчний хэлж ирдгүү хийсч ирдэг. Тэгэд ийм одоо тарихны цус аруултаас өсвөлөө зүрхний шигдээс энэ тарих зүрх цусны одоо системийн өвчлөлч нь их байна шүү. Нас баралтын шалтгааны одоо бараг эхэнд нь явж байгаа. Тэгээд тийм учраас одоо энэ хүнд хэцүү байдалд орсон өрх бүл гэр бүлүүд их байгаа. Тэгээд учраас энэ дээр анхаараа гэдгийг хэлье. Ерөнхийдөө санал хэллээ дараа баярлалаа.